Яа, телевиз гэдэг чинь нэг иймэрхүү газар байдаг юм биби. Отохгүй энэ дэлгэцээр гарна да би. Яач хайтахан гарчдаг юм блэ? Аас чишма. Та нар өөртөө ихэд цагаа барьчих дараа намайг хилцаа. Юугаад идэхгүй дуугаа байга тасцсан дандаа даварцгаж идэв. Таш арда. Наш арда. Одоо наш арда. Одоо таш арда. Өөр юм юу хийдэг вэ? А харин юу хийдэг юм шиг байна. Уучлаарай би микрофоны чинь шалгаатах. Аа, микрофон шалгах юм уу тий? Аа, за за. За, 1 2 гээд дуурайцгаарай. За, за байна уу үзэлхтээ. 1 2 гээд дуурай. Аха. Дуурайцгаа та. 1 л дээ. Баярлалаа. 2 гээд дуурай. 2 л даа. Байна уу? 3 ашка. Баярлалаа. Өөр нуруунд дэрэг гараачихгүй юу? За, за, уучлаарай. Өөр дэрэг. Өөр ахуй тавдах зүйл юу байна? Оо, байлгүй яг би нөгөө телевиз даах удаа орчиж байгаа бол мэдэхгүй юмнууд их байна л та. Аха. Тэгэхээр юу утсаа хэлчихдэг ба. Та юу яриад байна? Би ажил дээр хувийн зүйл ярьж байна. Аа за. Би өөрөө бодчих. Та яаж бодоод байна? Өөрийнхөө л бодчих. Аа за, өөр лавлах зүйл байхгүй юу, тийм? Аа, өөр нэг лавлах юм байна. Ус энэ бас ойлгомжгүй асуудал. Нэрийг чинь ингэдэг юм. Би танд хэдэд байгаа ш та. Би ажил дээр өөрийнх нь талаар ерөөсөө ярих ёсгүй гэж. За, сайн байна уу та? За, бүх юм бэлэн шүү. За, баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч ирсэн явал. Ийш сайн. Бүх юм бэлэн үү? Бидээ. За. Нэвтрүүлгийн журмыг бол мэдчихэж байгаа тийм ээ? Аа, ерөөхдөө гадарлаж байгаа. Шууд явагдана. Аа. Урд урдын дугааруудыг юу нүдсэн биз дээ? Аа, үдчихвэсэн. За, тэгвэл эхлэх үү? Эхлэх үү найруулгач аа? Бас одоо авч байгаа юм уу? Эхлэх үү? За, эхлэх. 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 Авч байгаа юм уу? Зураг авсан. Эхлэх үү? Аа. Сайн байцгаана уу? Ирэх юм дэд үзэгчтэй. Манай өнөөдрийн хувирал продакшнаас бэлтгэл явуулдаг нүүр тулсан ярилцлага буюу энгийн хүний ингүү ярианы нэвтрүүлэг маань ийхөө эхлэж байна. Яагаад байгаа юм бэ? Нүүр тулна гэсэн үг үү? А тэр чинь зүгээр нэр нь. Аа, уучлаарай. Тэгэхээр энэ удаагийн манд дугаард ногоон хөдлөмөр хөдөлгөөний тэргүүн Эрдэнэ Зангуй оролцож байна. За, та нэвтрүүлэгт орж байгаа сэтгэлээ үзэгчтэйгээ уулзахгүй юу? Аа, маш сайхан байна. Би ер нь санхуудаа телевизээр гарч байгаадаа их баяртай байна л та. Тий. Манайхан бол одоо ер нь би их даруухан хүн л те. Ер нь хүн л өөрөө туслаалахаас өөрөө бол ерөөсөө өөрийгөө рекламддаг нэг тийм сонин даруухан зантай юм. Тэ одоо зугцаар ятал та нар татаж гаргаж ирээд одоо авчирд энэ суулгацсан болохоор одоо гарахаас биш яах вэ? Сэтгэл хөндр байгаа. Таныг олоход ер нь их амаргүй байсан шүү. Та тэгэхээр ер нь өөрийнхөө одоо эхэлдэг ажил төрлийнхөө талаар. Оо, яах вэ? Миний бол ногоон хөтөлбөрийн хүнсний асуудлыг л би шийдсэн юм л да. Эх орны хөрсөнд одоо ургасан ногоог одоо арт өмдөө түгээх энэ ажлыг бол би амжилттай хийлээ. Одоо манай арт өмд бол ирээнээс ямар ч ногоо идэхгүй байгаа. Тэгэхээр та бүхэндээ хэлэхэд миний ногоог та нар идчихэж байгаа шүү л гэж хэлмээр байна да. За, баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн ер нь урд урдын дугаараа үдчихсэн байх тийм ээ. Аа, ер нь үдчихсэн. За, тэгвэл тэр дэлгэцэн дээр одоо таны хамгийн ойр дотны бүх хүмүүс таны талаар юу гэж бодож явдаг сэтгэлгээ хэлж өгдөө. Хин орсон юм. Аа, ер нь тэгээд таны ойр дотны бүх хүмүүс орсон даа. За, ингээд бүгдээрээ хамтдаа ихнийхөө үний яриаг үзье. Сайн байцгаана уу залуусаа. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг Эрдэнэ Зааны ажлын байран дээрс нь эхэлж байна. Сайн байна уу та? Сайн, сайн байна уу. За, ингээд Эрдэнэ Заа маань таны амьдралтай сашгүй холбоотой хүмүүсийн нэг тийм ээ. Дотны анд нөхрийн хувьд таны бодол? Эрдэнэ Заа бол хүн биш. Эрдэнэ Заа бол бурхан. Оо, тийм байлгүй те. Яа яа яа. Тэр хүнийг ингээ холоос харахад биенийс нь гэрэл цэсрэж хэдэ. За, тэр нь чараа юм дээ зүгээр. Юу л та битээр бүр ий багаасаа хамт өссөн. Хөл нүцгэн ингээ гүйж яхад нь штэ. Гишгсэн гадраас нь цэцэг цэцэгтэй бүр сарнай дэлгэрдэг. Ээ, гээд найзынхаа тухай юм ярих гэхээр сайн үг олдохгүй уусчихын тулгамдаад байна л да. Тэгээд би найзтай зориулж нэг дуудуулъя гэж бодоод. Болохгүй яах вэ? Өрөөлийг ачил шөрийгөө мэр. Найзтай хайртай шүү зана. Орны мигэнэ. Би чадахгүй. На баярлалаа танд. Ингээд энэ хүний сэтгэлийг та бүхнийг ойлгож байгаа хаа гэж бид хүн найдаж байна. Манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Йо. Уучлаарай. Би нэг юм асууж болох уу? Тэг тэг. Би уулж болох уу? Боолм чөлөөд юм. Сэтгэл нь үнэхээр хөдлсөн болтой байна.
Тэр хэдэн цаг вэ? Та яг энэ хөдөлсөн сэтгэлээ үзэх шалтгаантайгаа хуваалцахгүй юу? Би нэр үнэхээр хайртай найзтай. Бид нэр хар багаасаа нэг нэг нэхэд лөө цовч ухтай хамт байсан жаргаж байгаадаа ч од байсан би үнэхээр нэр. Гэтэ уучлаарай үзэжтэй би эвгүй харагчааж магадгүй. Та нарыг хөдлөөд нэг инээч та. Үнэхээр би биэндээ хайртай хоёр сайн бага найз байна. За зүгээр. Зүгээр зүгээр. Юу манай нэвтрүүлэгт оролцож байгаа ч юу юм их юм болдго шүү. За тэгэхээр би танд бас дараагийнхаа үнийг үзүүлэе гэж бодож байна. Та бүхэн ч сайн анхаарлаа тэд хэлгэж байгаа хандлаараа. Энэ манай компани манайчльтай их сайн үгэн байгаа. Сайн байна уу? Юу хүмбэ? Гараарууг. Гараарууг. Энд тэнд янз бүрийн тээж яваг үү? Шалганаа. Цаашаар. Энэ юу вэ? Гүй наад чинь. А бүгч юм уу? Ямар юм бий тийм шиг авт юм бэ? Сайн байна уу та танаас ярилцлага авах гэсэн болгосон болов уу? Юуны ямар ярилцлага? Уучлаарай манай нэвтрүүлэгт танаа дараа Эрдэнэ цаан оролцож байгаа юм л да. Тэгээд танаас ярилцлага авахар бид хүн хүрэлцэн ирээд байна. Манай захирал орж байгаа юм. Тий. Одоо өвөөний энэ зургтаар гарч байгаа юу? Гарч байгаа таныг одоо харж байгаа. Тийм үү? Та ингээд дарагдаа хандаж юу гэж хэлмээр байна? Мухайнстэй. Манай захирал нь мухайнстэй ханаг нэ. Ээ таавар. Хөөл химийн. Одоо халж байгаа чи. Халж байгаа харж байгаа. Манай захирал ч юм уу үнэхээр гоё удирдахч хүн. Аа за. Агуу хүн. Аа. Намаа хэлчихвэл. Хийлгч үг болдохгүй. Юм болгонд өглөгч их сайн хүн шүү дээ. Аха. Гимэн жоохон ууйд юмтай. Өө тийм үү? Тий. Авгаагаа ийш тийш яваагүй юу гэж та. Ян зүрийн октол ахтар шүү дээ харин ч нэг юм. Хөөх. Арахгүй ир хүн болсон өөддөө юм байлгүй шүү дээ. Оо арахгүй. Хөөх дандаа хөөх хөөх жоохон октод нээ хөөх. Тий. Тэгэл өрөө голно гэж яахгүй. Гараш, подвол хаан чамааг нөгөө октод аваад орно. Тийм үү? Ястаг хөрг. Тэгээ нөгөө охтуудаа билик өгд юм яа тийм. Нөгөө охтууд нь аа баярлаа. Аа баярлаа гэж өөрөө майчи майчи гэж. Наад ха тогсоо. Шүү. Сайн бацаа. За. Өшөө тань хэлэх сэтгэгдэл юу вэ? Одоо харж байгаа үү тий? Харж байгаа харж байгаа. Таныг харж байгаа. Захирлаа. Оролцохын авторсаа охин чи хөөх охин байлаа шүү. Нэгдгийх чинь жоохон мяа юм байлаа шүү. Метрал галаарэ захирлаа гэв. Хөөх юм гимэн бас дандаа аман цангаж явна. Аа. Баян гарь хөөштий хөөх. Амнаас нь дандаа арх. Нэг хөөх арх үнэрт нь тийм ээ таамаас. За за ингээд хоёулаа ярилцлагынхаа сүлжээ хормыг би танд үлдээе гэж бодож байна. Та ингээд муу захиралтай айлгид хүнчлөөрөө дүрэн хөөтэй болоорой гэж өрөөй дөө одоо өөр юу. За энэ өрөөдийг тань сонсон байхаа гэж найдаж байна. Манай нэвтрүүлэг үргэлж идэж байна. За баяр та тэгэхээр сая Эрдэн зааны маань ажлын газрын манаач үгэнтэй та бүхнийг уулзууллаа. Тэгэхээр танд ер нь сэтгэл ямар байна хэлэх үг байна уу? Хэлэх үг үү? Юу хэлүүлэх гэсэн чи? Гэхдээ яг хөөтэй энэ өгсөн олон хүүхдтэй бас амьдрал нь жоохон хэцүүгээд би энэ ажилд авсан юм л та. Тэгээд яг бай нөгөө ишиг иврээ ургахаар ихийгэ мөргнөө гэж үгүй байдаг шиг юм болж байна л та. Тийм ээ. Тэгээд яг бай. Мар танд уулзнаа. Хайртай шүү л гэж хэлмээр байна да одоо. Өөр юу ярих хөөтэй? За баярлаа. За тэгвэл би танд бас дараагийнхаа үнийг үзүүлэхээс өмнө нэг зүйл асууя гэж бодож байна. Тэгэхээр таны хувьд юу нэг ихнэр хүн хань хүн гэдэг яг ямар хүн бэ? Оо миний ихнэр орж байгаа юм уу те? Аа би зүгээр яг энэ боломжийг ашиглаад сандаа хайртай шүү. Миний энэ амжилт энэ ажлын энэ амжилт ололт энэ бүх юм чамтай холбоотой шүү. Гомдож явсан бол уучлаарай чамтай хайртай шүү л гэж хэлмээр байна да. Үнсээ. За баярлалаа. За бүгд эрээд одоо тэгэл хамтдаа Эрдэнэ цааныхаа ихнэрийн яриаг хамтдаа үзье. Өлөр димсэн хаурада Энэ манай агай хөдөлмөрч юм л те. Яг нэг шал гавахта жоохон эвгүй фоцтой угаагаад байдаг юм шүү. Сайн байна уу? Сайн байна уу мөгийгчээ? Хин бэ? Яа. Сайн байна уу та үндичгүй юу? Ташаавай би шал гавах чи ташаавай. Уучлаарай телевизээс явж гинэ та үндичгүй танаас ярилцлага авах гэсэн. Ханаас явна? Телевизээс явж гинэ. Ямар цочроо ороод ирвэ чи? Одоо шууд нэвтрүүлэг явагдаж байгаа юм л да. Таны хань ижил манай нэвтрүүлэгт оролцож байгаа юм л да. Хин? Эрдэнэ цаа? Тэр тийм юу юу? Уучлаарай манай нэвтрүүлэг бол шууд нэвтрүүлэг. Тэгээд хань ижлийнх нь хувьд танаас ярилцлага авахар бид бүхэн танаа гэрте хүрэлцэн ирээд байна л да. За ингээд танаас ярилцлага. Одоо би зураг дээр гарч байгаа. Гарч байгаа гарч байгаа. Яа наа чи? Айгу сонин барилтаа гачгүй юм чи. Ханаас аваад ий? Тэндээс авчи. Хана байна.
Тэнд байна. Оо тэр байна. Сайн байна уу? Монголчууд аа. Яса. За та ингээд та ханда хандаж юу гэж хэлмээр байна? Ямар хань? Эрдэнэ цаа? Аа, очтер. Очтер монголчууд аа. Би жоохон сандраад байна. Би мөнх цэцэг байна. Юу ярих лээ? Хань ижлийнхэн талаар бидэнтэй сэтгэлдээ хуваалцаач. Ямар? Эрдэнэ цаа? Аа, очтер монголчууд аа. Би Эрдэнэ цааны ихнэр мөнх цэцэг байна. Эрдэнэ цаанам харж байгаа. Харж байгаа, харж байгаа. Гэртэ ирэлдэх хөөрэ. Хөөхдөч өсч өглөө штэ. Чи та саун сутсан бол гэртэ ирэлдэ чи. Чи яах гээд байгаа бичиг аа? Чи яах гээд байгаа бичиг? Уучлаарай мог их чи. Одоо ерөөсөө саун массажинд ороагүй. Манай нэвтрүүлэгт оролцож байгаа л даа. Бичиг димийн мэрэдэ мэд чи. Сонин массажсан царай дэм чи яах гээд байгаа бичиг. Та нар уруулаад байгаа мэдж штэ би мэдж штэ мэдж штэ мэдж штэ. Хүн явуул да чи гэр орлоод явуул да. Энэ хэдэн хөөхч өсч өглөө ирдэн занаа. Та саун дор дуусан бол гэртэ ирэхгүй юу чи? 7-8 хоног сав массаж тэний явчих юм аа. Эдэн надад салах нэхэд биш үү? Яах гээд байгаа бичи гитэ ирдэ чи. Ама татдаг ч удаасаа яа. Ама маттаад байгаа байхгүй чи. Ярих үгүй ярь чи бид яад гэж ирээд намайг алан дээр цодоороо мэдөө чи яад гээ. За уучлаарай мөн. Чи дугаав ээ. Яагаад байгаа өмөрөд байгаа юм яагаад байгаа юм. Чи дугаавгаар мэдөө. Чи намайг ийм байхад авцуулсан уу? Чи намайг ямар байхад авцуулсан бэ? Ихтэн цагтаа дагвар мөстөг хөөхөн байлаа. За хаяо. Тэггүй яад гээ. А за. Тэгэд Эрдэнэ зам бол зүгээр нэг юм уу шалдан байнт байсан байхгүй юу? Тийм биз дээ чи ичгүй л хэлдэ чи. Харин одоо гайгүй болчиход байгаа юм л. Дандаа одоо намайг гайгүй болчихдаг гэж байхгүй. Би гайгүй байсан. Нүч чүчихдэг хамраа болоо хатраа бүгдээ сайхан байсан мэдөө чи. Чи намайг ямар болох чадаа юм чи? Чи ичгүй би ичгүй шүү мэдөө чи. Та ажил хэргийнхэн талаар ярьж өгөөч би. Чи дгой чи. Ажил гэж ямар юм яриад байгаа юм? Ногоон хэвсэл. Оо нэг ногоон гөтмөр гэж юу? Үй ёстой уучлаарай монголчуудаа телевизээр хандаад хэлчихье. Тэр чи ирээнээс төмөс бонж ирдээ шүү. Урд дөрөн шороонд булчаад маргааш нь монгол төлөв. За энийг болж энийг зогсоо. Одоо хараад эндлээ шүү наач. Өрхөлхөгөө хэлчих юм дөө. Боли молиг айгууд босч ирж байгаа тэрийг. Сүйд болж байгаа. Чи зүгээр сууч, тайван сууч даа миний яриг сонс мэдөө. Чи ирээд намайг алан дэс яад ярих үгээ хэлчихье. Монголчууд намайг уучлаарай. Та чи намайг хараад эндээ байгаа хэвгүй юу? Чи бүхэл 10 жил намайг нэг өмтө амьдруулж байна. Ичгүй чи энийг хардаа чи. Тач гацчлаа шүү дээ надга болиулалта. Та өөрөө гацгаачлаа шүү дээ. Та энийг яа? Болит байна. Та чи өмд байгаад гараад байгаа шүү дээ. Чи өөрийгөө альбаар цоорхон өмдөө өмсч намайг миний нэр хүндулгаж байгаа бохоо наач. Гөр иймэд байгаа бохоо юм чи. Оо за. Чи гизэн байна шүү дээ. Яаж тийм нөх тав оод чи эмхтэн би өөрөө нөхөн шүү дээ. Тийм биз дээ. Чи энийг хардаа итэн цаа нэг. Оо уучлаарай. Чи болиулалта байна шүү дээ. Та суул та яг. Чи ядаж ингэж гацаал та чи ингэж гацаагаад байна. Иймэд байгаа бохоо. За. Тэгэл нэг олон хүмүүстэй гэдэг би хайгаад болохгүй та нарт авч өгдөө юм байгаа. Гүү гүү. Та нарт авч өгдөө юм байгаа. Чи нэрээ ичгүй би ичгүй шүү Эрдэнэ цаана. Чи энийг хардаа монголчуудаа хараарай. Монголчуудаа хараарай. Монголчуудаа хараарай. Монголчуудаа хараа. Чи хоош явдаг чи хоош явдаг. Хараарай монголчуудаа. Хараарай монголчуудаа. Чи дуугийн хаалтаа яа. Дуугийн хаалтаа чи. Хараарай монголчуудаа. Бодоо чи ингэ байж хүмүүс ямар хайшиг байна. Та баринда суултаа. Хүчрээ та болоо чи. Яагаад вэ чи нэг олон дахин хөдөлгөе гэдэг нүггүй яагаад вэ? Гүг гүг. Юу болоод байгаа юм чи вэ? Намайг авч байгаа юу? Авч байгаа авч байгаа. Тэ ёстой харин эцэгээ үгүй л чи. Чи ичгүй би ичгүй дахин дахин хэлий мэдв. Энэ Монгол сайхан ирчүүд эхнэрийгээ яаж харилж гин? Бүсгүйчүүдийг яаж хөндлөж гин? Тийм ээ. Чи намайг яаж харилж гин? Дээд айлын болдоо нам. Очтара бороо ирчтэй. За баярлалаа ирэх үндэд үзэгчтэй. Хатууч гэсэн хани үг гэдэг бол Эрдэнэ байдаг. Ингээд манай нэвтрүүлэг үргэлж ирж байна. За баярлалаа тэгэхээр сая. Эрдэнэ цааны мань гэргий хийдэг ажлынхан талаар нөхрийнхөө юу гэж бодож явдаг талаар та бүхэнтэй хуваалцлаа. Тэгэхээр сэтгэл ямар байна? А гоё байна, гоё байна. Сая гоё байна. За уучлаарай энэ яаж байгаа? Миний нэр хүндийг унгах чалбар та нар ийм их юм хийж байгаа юм ба тэг зохион байгуулалттай. Та юу яриад байгаа юм? Шууд бодит хүний хувийн эрхийн асуудал гэж байдаг шүү дээ. Энд чинь шууд гарч байгаа бодит бичлэг аа. Яа гэх та нар яаж байгаа? Та яагаад байгаа? Чи яаж байгаа чи? Нэвтрүүлэг шууд яваа за. Яа гэх вэ? Айл тулгын хоймрт гарч. Би үзэжтэй хүлцээ чамаа хүндлэхгүй байна. Хаа үзэжтэй чи юу юм бэ чи юуш аа? Та яагаад байгаа юм бэ? Яа гэх өөр хэн орсон яаж? Харин чи энэний тавиад гэн юу юм? Ой энэ дасвал хэзээч миний тухай сайн юм ярих болоо. Өө та бодит доо наатаа. Энэ үү? Оо энэ би ажлаас талцсан. Та бодит доо наатаа. Миний хүү орсон юм уу те? Хэлсэн. Оо тэгвэл би хүүгээ гаргая. Энэ бол миний эрхийн асуудал гэж бодож чи шуучлаарай. Сайн байна аа. Сайн.
хүн таныхан талаар ярьж байгаатай их баяртай байна. Аваа. Хүүгээ өди зэрэгтэй өсгөж хүний дайтай болгосонд аваа. Хүн танд баярлалаа гэж хэлнэ. Аваа. Энэ миний найз хөө. Сайхан хөөх охин байна шүү. Өвөр ханга аймгийнх. Оо бүр нэг нутгийн хаан ухаантай миний хүү. Аваа. Аа. Йо сайртай. Хүн Кэнэ аа яр яр нөхө нэг юм хэлмээр нь аваа аваа бид хоёр нэг ихгийн хүмүүс юм байна аваа хатгуру мустарах хэр цагаа Ячга да дэчхай. Ячхай. Ячга бич, ячга бич, юу болж байгаа бич хөөч. Ячга бай та. Чи ячга бай. Та ячга. Ийм нэвтрүүлэг гэж ямар бидээ. Шууд гарч байгаа. Хой та нар энийг. Та студ дотор байна хой. Хой миний хана. Хой хана. Ясан бэ. Ямар муухай. Ягаад гоч, ягаад гоо, ягаад гоо. Та харин ягаад. Э? Нэвтрүүлэг шууд гарч байгаа. Яадгий, гарч байгаа юм уу, ячга. Энд чи манай асуу, манай гэр бид асуу. Цаанд ямар бод. Юу та энийг гэдэг та нар. Бүгдээр айлах юм байж ягаад байгаа та нарыг. Ягаад байгаа та нарыг. Уучлаарай үзэж шээ. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ ямарваа нэгэн хүний мууг үзэхсэнгүү. Хагцгүй бид энэсэн болгон найз биш. Ууралсан болгон найзсан бишээ гэдгийг ойлгох гэсэн. Баярлалаа үзэж шээ.